Сайн байна уу? Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээс явж байна. За, танд хайрцдаг хүнээс сэтгэлийн бэлэг ирсэн байна. Сайхан мэдчилгээтэй ирсэн байгаа. Ганцхан биеийн хоёр хуваахтаа эдэлсэн гандашгүй сэтгэлийн дэвчээрийг мэдрий. Тээж төрүүлсэн үрсийнхээ төлөө та тамиран дасартар юу хийсник ганган цагаан хурууга мойног болтлээж гангалхаа марцсан таний минь чимэг гараасаа хөтлөх үрстэн нэмшүү ээжээ гээд хайртай эд сумьяада төрсэн өдрийн баярын минь төргий. Өнөөдөр гавэнийхээ амралтанд гарч байгаа таньда эрүүлэн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Таньда үр хүүхдүүд ач зээ нар нь хязгааргүй хайртай шүүгээд охин мигмар сүрэн хүү даваа даваг нарын гэр бүлээс энэ хүү сэтгэлийн бэлгийг илгээлээ. За баярлалаа үр хүүхдүүдэд бүгд нь баярлалаа гэж хэлье. Тэгээд бүгдээрээ сайн сайхан ажил төрлийн ивээ сайн амжилттай сайн байгаараа л гэж хэлье да. Өнөөдөр олон баяр тагсан шүү дээ. Таны төрсөн өдөр болж энэ мөн гавийнхаа амралтанд гарч байгаа. Одоо нийтээ ачхан нийтээ ахын өрсгөнд устгүй ихшэр 23 жил ажиллаад өнөөдөр гавийнхаа амралтанд гарч байна. Тэгээд хамт олон ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Нийтээ ачхай гэдэг хамт олон дүнд 23 жил ажилд амжилт ирсэн. Миний хувьд л сайхан байсан. Сайхан хамт олон тус дэмжлэгээр амин сайхан амьдч сайхан үр хөвгтөө өсөж сайн сайхан явж байна да. Хүүхдэд маань ердөө надтай юм ярихгүй лээсэн. Тэгээд хэдэн ч ахнал шив шив хийж байгаа. Тэгээд гинтхэн орж ирлээ. За баярлалаа. Манай хүү Баян уулын онцгой байдлаар ажилладаг. Бэлбэр ямар сүрэн. Хүү даваа дог нартай ажил хөдөлмөрт нь өндөр амжилт хүсэлтэй. За баярлалаа. Атасан та чи хэдэн ачтай те вэ? Би өөр хүмүүсд ачтай нараа хараад ихтэй. Харин тэг нь одоо тэгээ яг их ажил ихтэй те. Одоо тэгэл энэ малаа сан нуугаа тарин тэгээд яхав. Өөр хүмүүс эдгэр ч гэсэн ажгүй том болсон хамгийн баг нь энэ. Тий. Бүгдрээ цэцэрлэг сургуульд явж гэн да. За өөр хүмүүсд ачтай нартай сайхан ирүүлээ. Аа за. Аа ирүүлэн сайн сайхал байвал одоо тэг бидний шаргал шүү дээ. Хүмүүс маань тий. Тэгээд ажил төрлөө сайн хийж дээвэл би бас тэрэнд нь баярлж утгатай. Шингээж үзжээ би. Инхри бяцхан хонгорурдээ. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг гарах цэцгээ тунамлаг ардан цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.